Нийслэл Улаанбаатар хотоос гарч Дарханы замаар буюу 22-ын товчооноос ердөө 27 км-ийн зайд орших Замтын булаг сувиллын газар нь өдгөө 10 гаруй жил тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа юм. Замтын булаг нь гэр бүл болон бага насны хүүхдүүдэд чиглэсэн нүхэн сэргээх сувилгаа хийдэг онцлогтой. Мөн архи согтууруулах төрлийн ундаа хэрэглэх нь хориотой тул үйлчлүүлэгч та бүхэн хамт сувилуулахаар ирсэн хүмүүс аяд тухайг тань алдагдуулна гэдэгт санаа зовох хэрэггүй юм. Учир нь тус сувиллын газарт зөвхөн гэр бүлээрээ амрах таатай орчныг хайсан үйлчлүүлэгчдийг хүлээн авдаг байна. Агаарын бохирдлын оргил үе ирж байгаа энэ үед Замтын булаг сувиллын газрын хамт олон агаар цэвэршүүлж хүчил төрөгчөөр тэтгэх хус нарс модоор хүрээлэгдсэн орчинд таны гэр бүл бяцхан үрсийг тань хүлээн авдаг. За, сувилалд ирээд эмч нь үзээд, хүүхдүүдэд зөвлөгөө өгөөд, тухайн хүүхдэд одоо ямар сувилгаа хийх вэ? Хамгийн өвлийн хамгийн гол сувилгаа бол эрүүл агаар нэг номерт байгаа. За, тэгээ хүүхдийн чийрэгжилтийн эллэг массаж хийнэ. Бага насны хүүхдэд ясны шөлөнд орох, хар цайнд орох шаардлагатай одоо ийм сувилгааг бол хийнэ. А зуны дэлгэр цагт бол одоо төрөл бүрийн шавьчлага гээд гадаа их голдуу юм хийдэг ийм байдаг. Мөн цаг агаарын болон гадны орчны таагүй байдал бяцхан үрсийн эрүүл мэндэд муугаар нөлөөлж байгаа энэ үед Замтын булаг сувиллын газар нь таны хүүхдэд тохирсон чийрэгжилтийн эллэг массажийг хүүхдийн тос болон сүүлний тосоор олон жилийн туршлагатай мэргэжсэн бариа засалч бариа хийж байна. Харин шаардлагатай гэж үзсэн хүүхдийг хар цай, ясны шөлөнд оруулдаг байна. Сүүлний тосон бариа хийснээр бодисын солилцоо идэвхжиж цусан хангамж сайжирч хүүхдийн дархлаа сэргэдэг. Харин хүүхдийг хар цайнд болон ясны шөлөнд оруулах нь мөн л хүүхдийн дархлааг дэмжиж бат бөх нойрсох, ядаргаа тайлах хувьдастай. Замтын булаг сувиллын газар дээрх үйлчилгээг хамгийн хямд үнээр та бүхэнд санал болгож байна. Замтын булаг сувиллын газрын хаягийг дахин дуулгая. Нийслэл Улаанбаатар хотоос гарч Дарханы замаар буюу 22-ын товчооноос ердөө 27 км зайд оршиж байна. Холбоо барих утасны дугаар 93 08 15 15 99 11 29 60.